Сайн бацхан уу. За та бүхэндээ өнөөдөр жолооны дорамын шалгалтыг өгөхөд одоо хэрэглэгддэг үг хэллэгийг одоо үйлдэлтэй цог үзүүлэх гэж байна. За ингээм хамтдаа эхлээд үздэгэй. За энэ хүү одоо мент гэж ярьдаг байгаа тийм ээ. За автомат хариулагч маань төр хугацааны дараа шалгалтаа эхэллээ. За шалгалт нь болохоор одоо имсон гэхээр одоо энэ дуу авья автомат хариулагч хажууд ямар ч хүн суудаггүй, тэгэхээр автомат хариулагчийн дагуу явагдах ба автомат хариулагч гарч ирэхээс өмнө ямар нэгэн өөр үйлдэл хийх юм бол оноо хасагддаг байгаа гэдгийг анхааруулсан байна. За одооноос эхлэн шалгалтаа эхлэе гэж юм тийм ээ. Шалгалт эхлэхээс өмнө бүсээ зүйддэг бага. За бүсээ зүгээд толин таарч үгүй юу тааруулаад хоёр тишээ эргэн тойрно харж иж машинтаа сунтдаг бага. Энэ бас оноо асагдна. 10 секундын дотор хөдөлгүүрээ машина асаа гараа гэсэн байна. Кадри нөө жүсэйо. Болохоор арааг шалгах юм дөрвөн үйлдэлийг шал. Дөрвөн үйлдэл дундаас хоёрыг л шалгадаг байгаа. За энэ хүү мент маань энэ арааг шалгах гэж байгаа. За энэ араа маань энийг хэлж байгаа тийм ээ. За араага асаалттай чигээр нь драйв лугаа хийгээд буцаагаад паркинг лугаа хийж байгаа. За драйв гэдэг маань ди хэлж байгаа. Тэгээд драйв лугаа хийгээд паркинг лугаа 10 секундын дотор хийгэрэй гэж байна. За тоормсон дээрээ гიშгсэн чигээрээ драйв лугаа хийлээ. Түр хугацаанд хүлээж агаад буцаад паркинг лугаа хийн. За тэгэхээр энэ маань одоо дүн гэ дуурвал болсон гэсэн үг ээ. Эхлээд одоо уртлын гэрлээ асаагараа гэж байна. За тэгвэл гэрэл маань унтраастай бол авто дээрээ тавьсан ч болно. Дараа чи хоёр дахь дээрээ тавьсан ч болно. 5 секундын дотор хийх нь. За 5 секундын дотор одоо холын гэрэл лугаа оруулаарай гэж байна тийм ээ. За холын гэрэл маань дахиад нэг эргүүлээд холын гэрэл асдаг аа. За бүр холын гэрэл асаа гэвэл цаашаа нэг түлхэдэг байхын тийм ээ. За А 5 секундын дотор буцаагаад ойрын гэрэл руугаа хийгээд 5 секундын дотор унтраа гараа гэж байна тийм ээ. За секундээ маш сайн тааруул хийх хэрэгтэй. Дараачих маань 3 дахь гэж юм тийм ээ. За им дөрөв зүйлээс үйлдэлээс одоо шалгалтын дээр яг хоёр нь л ирдэг байгаа. За паньян жишээд ингэ хэр зүүн эргэх баруун эргэх дохоогоо асаахыг хэлж байгаа. За 5 секундын дотор зүүн талын дохоогоо асаагараа гэж юм тийм ээ. За тэгвэл зүүн гар талын дохоо маань ингээ доошоо дарах байгаа. За энийг андуура цаашаа түлхэх тохиолдол байгаа. Тэгэхээр энийг ингээ доошоо даруул зүүн дээшээ даруул баруун бахна. Энийг андуураад шалгалтын дээр сандраад бас ингээд цаашаа түлхсэн тохиолдол бас байгаа. За тэгээ 5 секундын дотор ингээд өгөхөд болох нэ. За яг энэ одоо 5 секунд боллоо. Энийг тэр доороо унтраахгүй дахиад 5 секундын дотор унтраах хэрэгтэй. Тэгжиж оноогоо авах нь. За
дөрөвдөх нь болохоор Wipo гэдэг манай энэ шил арчигчийг хэлж байгаа. Шил арчигчаа хэр ажилуулж чадчихна. Одоо энэтхлийн төвчлөрийг хэлээд байна тийм ээ. За бас мөн адил хэдэн секундын дотор асаано, хэдэн секундын дотор унтраано гэдээ яг хэлснийхаа дагуу хийхгүй бол оноо хасагддаг байгаа. Ха 5 секундын дотор шил арчигтай ажилуулаарай гэвэл доошо ганцхан удаа дарахад болдог байгаа. Ха 5 секундын дотор унтраагаарай гэж амжин дээшээ нэг л дарахад болдог байгаа. За шалгалтын дээр энийг андуураад дээшээ нэг дарах юм бол зөвхөн ганцхан удаа явбал дуусчдаг байгаа. За доошо нэг дарах юм бол энэ ингээд удаан дээрээ тавигдаад дахиад доошо нэг даруул гурван дээрээ тавигдаг байна. Тийм учраас андуурах гон тул доошо ганцхан удаа дараад хүлээж байгаа 5 секундын дараа дахиад унтраахад болох нэ. Шалгалтаа эхлэн. За шалгалтаа эхлэх юм бол одоо хэр жолоо барьж байгаа чадварыг нь шалгах гэж байна. За тийм учраас 20 км-ийн хурдтай явах шаардлагатай. За тэгээд яг одоо хөдлөөрэй гэд явсныхаа дараа эхлэх шаардлагатай. За тулбайл кёнгу гэдэг маань тулбайл нь аваараа асаагаад гинт зогсхийг хэлж байгаа. Тэгэхээр тулбайл гэж хизээч хамаагүй гарч ирж болно гэсэн үг. Хэрэв тулбайл гэсэн үг гарч ирэх юм бол тоормсоо шууд гიშгээд аваараа асаагаад түр хүлээх юм бол энэ маань оноогоо авч чаддаг байгаа. За одоо шалгалт эхлэе гэж байна тий. 10 секундын дотор жуча брейкрэл байлгүй гэж байна тий. Тэгэхээр тоормсон дээрээ гიშгээд драйв та хийгээд хөдлөөрэй гэж байна тийм ээ. За тэгээд драйв та хийгээд хийхээр одоо машин маань ингээд хөдлөж байгаа. За тэгээд хөдлөөд явдгаа явцсан гэж бодоод хөдөлгөөлөе хий тийм ээ. За тулбайл гэд гарах юм бол одоо машин маань асфальттай ингээд явж байгаа тохиолдолд брейк одоо тоормсон дээрээ гიშгээд энэ аваараа асаадаг байгаа. Аваараа асаагаад түр зуур зогсон гэсэн 1 2 дотроо 2 талаа урш дээр нь унтрааж иж оноо авах нь. Тулбайл гэсэн юм чинь одоо писан энэ аваараа унтраагаад хөдлөх нь штэ тийм ээ. Ингээд одоо шалгалт эхлэхэд одоо хэрэглэгддэг үг хэллэгүүдийг та бүхэндээ танилцууллаа. Одоо ингээд брейк дээрээ гიშгэж агаад машина одоо паркинда хийх, одоо драйв дээр байсан юм чинь паркинда хийгээд унтраагаад одоо шалгалтаа дуусгая гэж юм тийм ээ. За энэ дээр нэмээд хэлэхэд одоо 9 минут 40 секундын дотор авдаг учраас 90 градусын одоо жуча гэж байдаг байгаа. Тэгээ зогсоолт хийх шалгалт авдаг. За тэгээд мөн гэрлэн тохион дээр зогсох болон гүвэ гэд одоо ийм шалгалтууд бага. За дээрээс нь 20 км хурдтай давхиж явдаг бас тийм шалгалтууд байгаа. За ингээд 9 минут 40 секундын дотор ингээд гүцэтгэхэд болно. За ингээд та бүхэндээ амжилт төсөө. Бүгдээрээ дромын шалгалтаа өгөөд бүгдээрээ тэнцээрэй.